За guys, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ хэрхэн хоёр хоёр бичлэг асаах аргыг яг нэг өдөр, за би гоё тайлбарлая зэ. Яаж хоёр бичлэг асаах вэ? Яг нэг дор зөө. Эхлээд та бүхэн ийм хоёр рекордер байх хэрэгтэй. Би бол X рекордероор яг одоо гэж байна. Одоо дахиад хоёр дахь рекордероор шууд нэг дэх, за шууд Mobizen гаргаж ирээд шууд энэнийхээ рекордыг бас асаавал ингээ би байж байгаа гэж. Ингээд би ингээд хоёр рекорд зэрэг асааж байгаа байхгүй. Энэ бол үнэхээр гайхалтай. Ингээд хоёр бичлэг зэрэг асаах ийм л амархан. Окей. Хоёр рекордер л байхад хангалттай. Mobizen-ийнхаа дуусгаад дэлтэд X рекордерыгоос зогсоо. Үгүй зогсоо гэнэ.